Мэдээж маш их сэтгэл хөдлөсөн, олон хүнийг бас уйлуулсан, харамсуулсан видео насандаа зодог тавьж аавынхаа хойноос. За, босоод тэр аавынхаа өмсөн хувцсыг наашир гайхуулч. Аавдаа таар чинь ингээд тэгч. За, наашир. Муутай шүү. Тэр. Тэнцээ, Тэнгүүнэ. Тэнгүүж. Тэнгүүж. Аа. Ёстой ганган хүүхэд юм а чинь гутал нь жоохон тийм байна да. Мугнашка яасан лаг мундаг хүүхэд вэ? Яасан ганган юм бэ? Хаадан ганган юм бэ? Одоо тэрийг ухна. Өөрөө шууд онгойлгоод хаачдаг мундаг хүүхэд байгаа юм. Тийм ээ хүүхдээ. Нөө мунаана. Мунаана. Аа. Яахи. Үй. Оо. Баяртай ингэж. Гоё гоё гоё. Гоё гоё гоё. Гоё гоё гоё. Гоё гоё гоё. Гоё гоё. Тэнгисээ. Аавдаа гоё гоё ингэж. Тэнгис. Яагаад гэвэл манай эх орны маань газар доор байгаа баялаг болохоос биш эдгээр ямар харийн газар хүний нутгаар орж ирсэн биш. Тийм үстэй. Би бол энэ дээр энэ үзэл бодолтой байна. Тэгээд танай энэ чиглэлээр дандаа ингээд төлөөлөгчдийнхаа санал хүсэлтийг ингэж явуулаад баярлалаа миний дүү. Чи одоо нэвтрүүлгээр гарах ёстой тийм үү? Гарах яа юм? Өнөөдрийнхөө үйл явдал юу болсон, эх орон гадаад дотоод юу болсон гаргах ёстой юм чи гаргана шүү дээ. Бус одоо энэ дээр бас битгий буруу хэлээд байна. Нэг юм битгий. За, тэр уулын мод урттай богитой байдгийн талаар олонний сан Ярьтаа суух. Яг ингээд үзэгчид ээ Улаанбаатарт 13 цаг 10 минут болж байна. Хэдэн ормын дараа бид үзэгч та бүхэнтэйгээ эргээд холбогдъё. Йоо, та хоёр ядаргаа үзээд ажиллаж байгаа. Тэнгис жахуулаад Бүх хувцас. Яг одоо гац хувцас өмссөн биш үү? Бөө. Таарчлаа шүү. Яа тий. Йоо, энэ ганц муухай бөө юм болж энэс хоёрыг өмсөн 30 явах юм чи. Ингээд та бүхний өмнө манай эфирийн 42 удас нээлттэй ажиллаж байгаа. Тайлч тайлч. За, мөн өнөөдөр эх аварга маань ажилтан эмнэлэг дээр очиж за дэмжлэгтэн яриа олон эхчүүдэд гарын бэлэг гардуулахаар болсон байгаа. За, маргааш Сүхбаатарын талбайд ард түмний түмэн болон фэнүүдтэйгээ уулзаж за Чингис хааны Гоё гоё гэж. Өргөж хүндэтгэл үзүүлсэн байгаа. Тийм. Гаяа гаяа гаяа. За, хувцсны тайлан цаанаас нь яа хувцас хурдлаар. Одоо бүх хувцсны тайлан минутанд дуусчлаа. Гаяа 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 гэ. Гаяа гаяа гаяа.